Монгол улсад хүчтэй газар хөдлөл тэсэж үлдэх барилга тун цөөхөн байна. Турк улсад болсон шиг хүчтэй газар хөдлөл сургууль цэцэрлэг эмнэлгийн барилгууд хамгийн түрүүнд нурах аюултай гэж урьдчилсан байдлаар үзжээ. Гэвч наривчилсан судалгаа хийж хаана нь ямар хүчтгэл хийх ёстойг олж тогтоохын тулд үнтэй багаж тоног төхөөрөмж шаарддаг байна. Ийм тоног төхөөрөмж улсын хэмжээнд хитгэн байгааг мэрэгчлэтнүүд хэлж байна. Энэ багаж бол барилгын арматур үндсэн хийц бүтээцийн чанарыг хэмжиж тогтоодог багаж. Өөрөөр хэлбэл энэ багажаар тухайн барилгын үндсэн хийцийн эрсдлийг тогтоож, лабораторийн шинжилгээний дүгнэлттэй хамтдхан эрсдлийг үнэлдэг байна. Гэвч нэг бүр нь 20 гаруй сая төгрөгийн өртөгтэй энэ багаж улсын хэмжээнд хангалтгүй. Тухайлбал Хөвсгөл, Сүхбаатар аймагуудад улсын сургууль цэцэрлэг эмнэлгийн барилгуудын дийлэнх нь олон жилийн нас жилттэй. Засвар шинжилэл хийх, хүчтгэх, буулгаж дахин барилгажуулах шаарлагтайч тоног төхөөрөмж боловсон хүчний хомсдол төсөв санхүү шийдэгдэггүйгээс паспортжуулах ажил урагшлахгүй байгааг орон нутгийн төлөөллөлүүд хэлж байна. Хөвсгөл аймаг газар нутгийн хувьд бол Монгол улсын хамгийн одоо нэг мэрэгжлийн хэлэлгээр бол хамгийн хүнд кейстэй газар нутгийн цэвдэгтэй, газар нутгийн өндөр баалтай, тэгээд нөгөө барилгын эхлэх дуусах хугацаа их богинохон. Нийгмийн хамгааллын буюу одоо сургууль цэцэрлэг эмнэлэг, соёлын төвийн барилгууд дээр 360-аад барилгад дээр бол бид нар бас илгээ хийж утсан. Тэгэхэд бол ер нь бол бид нар яг 90 оноос өмнөх барилгуудыг л ер нь пасарчлуулах шаардлагатай гэсэн ерөнхий үгэлт гарч ирсэн. Хуучин бол газар хөдлөлийн идэхгүй бус гэж яВДг байсан. За сүүлийн үеэр мажиллаар бол газар хөдлөлийн 7 баалын бүсд хамаарч яВДг болсон байгаа. За тэгээ зурагтлын ажлууд бүгд 7 баалаар 2019 оноос хойш ингэж хийгдэж яВДг болсон байна. Паспортжуулалтын ажил дээр 2022 он дээр аймгийн орон нутгийн төсөв дээр 60 сая төгрөг батлаад 10 хэдэн барилга боломжтой бас паспортжуулах үнэлэх тендерээр зарласан боловч гүйцэтгэгч байгууллагууд гүйцэтгчээр одоо байгууллагад оролцоогүй. Манай улсад 2022 онд 1047, 2023 оны эхний улиралд 681 удаагийн газар хөдлөлтийн давтамж үүртгэгдсэн нь Турк Сирийн гамшиг бидэнд тохиолдохыг үгүйсэхгүй тохио. Болзошгүй гамшигын үед бэлэн байх, хохирол багтаа даван туулахад барилга байшингийн чанар, аюулгүй байдал хамгийн чухал тооцогддог байна. Улсын хэмжээнд 130 гаруй мянган барилга боломж бүртгэлтэй. Эдгээр барилга байгууламжуудад төврийн аргаар эрсдлийн үнэлгээ хийхэд хүчтэй газар хөдлөлбөл 2002 оноос өмнө баригдсан барилгуудын 80 гаруй хувь нь 1970 оноос өмнөх барилгууд тэр чигтээ нурах эрсдэлтэйг тогтоосон. Мөн шинээр баригдаж байгаа болон баригдсан барилгын үндсэн хийц бүтээцийг дураараа өөрчлөхийг хориглох барилгын чанар, аюулгүй байдал, стандарттай холбоотой төр засгийн хэмжээнд бодлогын шийдвэр гаргах зайлшгүй шаардлагатай байгааг салбарын сайд хэлж байна. Тухайлбал Улаанбаатар ер нь 2000 оноос өмнө баригдсан байгаа 900 гаруй байшинд одоо шиг газар хөдлөлтийн тесвэртэй байна уу гэдэг дэр үнэлгээ хийхэд 544 байшин бол одоо тесвэргүй гарчиж байгаа. Гэтэл өнөөдөр хүртэл энэ байшин гэдэг яах юм бэ гэдэг хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдэхгүй л яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг одоо сануулж хөрөнгө шийдвүүлэх энэ чиглэлээр ажиллах нь бол манай яамны үүр. Тийм учраас одоо бодтой ажил болгоод хөрөнгө гаргаад ингэж явах хэрэгтэй. Одоо яг зүгээр яг Японы JICA-гийн төслийн хүрээнд тодорхой байшин барилгууд дээр хүчтэй ажлууд хийгдээд явж байгаа шүү дээ Улаанбаатар. Бүр яг газар хөдлөлтөнд зориулаад эрсдлээ сурсан сэргэлээд хийгдсэн тийм ажил гэх юм бол одоо бас томоохон хэмжээний зохион байгуулалт чадахгүй байгаа дээ. Хөрөнгө санхүүгээс болоод толгомдож байгаа асуудал бол нэгдүгээр зураг төслийг хийхдээ биологийн дүгнэлт суурь судалгаануудыг нэлийн төлөв хийя. Ялангуяа цэвдэгтэй газар, хөрсөн өстэй газар одоо уснаас хамгаалах арга хэмжээг яаж авах вэ? Нэгдүгээр хоёрдугаар газар хөдлөлийн бүс нутагдах газар хөдлөлөөс үрссэн сэргийлэх арга хэмжээ зураг төсөлд яаж тусахгүй гэдэг асуудал нэлээд төлөв тавигдчихж байгаа. За зураг төслийн дагуу барилгын хөсрэлтийн ажлыг гүйцэтгэх асуудал, ашиглагдчихж байгаа орон сууцуудыг нэг давхрын үйлчлэгээний зорилт болгож өөрчлөх асуудал одоо маш их байна. За энэ бол барилгын ашиглалтын түвшинг бууруулах, чанар аюулгүй байдлыг хангахгүй байх үндсэн ноцтой нөхцөл бий болгож байгаа. За яг нь онцгой хэлэн байгууллагын хувьд бол ер нь барилга байгууламжийн анх одоо архитектур даалгаврыг одоо олох үйл ажиллагаанд бол манай холбоо онцгойлон бодлого зөвшөөрөлтөд оролцохгүй байгаа. Энэ асуудал дээр бидний сулан асуудал тавьж явж байна. Ер нь бол анхны одоо даалгаврыг олоход онцгойлон байгууллага бол тухайн барилга боломжийн зай хэмжээ, галаа явлгүй байдлыг хаах чиглэлээр биднээс одоо үндсэн чиг үүрэгдэг оролцох ёстой. Энэ дээрээ бол биднээс бол энэ мэрэгжлийн байгууллагын чиг үүрэгээ зорцуулт засгийн бас тавьж байгаа нэг асуудал бол хилцүүдэд явж байна. Хөвсгөл аймагт болсон барилгын чанар, аюулгүй байдал паспортжуулалт форумд барилгын салбарын төрийн болон төрийн бус хувийн хвшлийн 30 гаруй байгууллага, 21 аймгийн газар зохион байгуулалт, барилга байгууламжийн хилцсийн 250 гаруй мэрэгчлэнүүд оролцож тулгамдж байгаа асуудлуудаа ярилцлаа.
цаг хөтөлбөрийн дотоод